Улаанбаатар хотын төвжирлийг бууруулахад тулгамдж байгаа асуудлууд шийдэл болон олон улсын сайн дурслах олон нийтийн оролцоо хууль тогтоомжийн зохицуулалт зэрэг сэдвийн хүрээнд төвжирлийн эсрэг нийтээр хэлэлцүүлэг өнөөдөр боллоо. Сургууль цэцэрлэгийн хүртэмжийг нэмэгдүүлэх, нийтийн тээврийг шинчлэх, газар чөлөөлөх, шинээр гол болон туслах зам, Ярмагт дэд төв байгуулах зэрэг төвжирэл бууруулахад чиглэсэн ажлууд төлөвлөж байна. За, Улаанбаатар хотын 458,000 га нутаг дэвсгэрт 1.6 сая хүн амьдарч 665,000 орчим тээврийн хэрэгсэл замын хөдөлгөөнд оролцож байна. Мөн судалгаагаар тээврийн хэрэгсэл жилд 70,000-аас 80,000-аар нэмэгдэж байгаа судалгаа бий. Улаанбаатар хотын анх 600,000 хүнтэй байхаар төлөвлөсөн байсан ч өдгөө хүн ам 3 дахин нэмэгдсэн тул төвлөрөл, төвжирэл тулгамдсан асуудал болоод байгаа. Тийм ч учраас төвжирлийг бууруулах гарч шийдэл үүнд олон нийт хэрхэн хувь нэмрээ оруулах тухай ийхүү хилцүүлэг зохион байгууллаа. 2 жил судалсан. 2 жил энэ дээр одоо судалгааны байгууллагууд маш их судалгаа дээр нь ажилласан. Хуулийн одоо бэлтгэхийн хажуу. Тэгвэл ерөөсөө хөрөнгө хязгаартай байдал чинь энэ хөгжлийн асуудал юм. Хот дээр одоо бид нар энэ автомашинтай холбоотой асуудалтай Сүхбаатар хотод сантрат бодлогоо гаргаж явж байгаа. Зөвхөн хуулийн төслийг төвжирлийн эсрэг гэх юм уу? Төвлөрлийг сар төвжирлийг бууруулах хуулийн хууль эрх зүйн гэх юм уу? Тэр нийслэл таны алдар нь бид нар бас ажиллана. Гэтэл үр дүн бол тэгээд ер нь эхнээсээ гарч ирсэн л дээ. За, зөвхөн элбэм юм шиг нэг дор хүү хаа гэдэг юм байна. 30 жил би юм шиг л өмсөд. 30 жил болсон асуудал шүү. 30 жил хоромтлогдсон асуудал шүү. 30 жилийн хоромтлогдсон асуудлыг бид нар 3 жил дотор 3 сар дотор шийднэ гэж худлаа ярьж болохгүй. Миний хэлээд байгаа чинь би одоо үг болгонд хэлж байгаа шүү дээ. Үе шаттайгаар явна. Шийдэл бодлогууд нь гарцсан. Судалгаан дээр суурилсан бодлогууд нь гарцсан. Одоо энэ дээр бид нар төсөв санхүү хэрэгтэй байна. Төсвөр аль нь явах? Бусад орчиж байгаа гадны их хүсрэл юг нь явуулах юм? Эннийхэн ялгаа зайгуудыг зөв зохицуулж ижил одоо хотын асуудалд явагдаж шүү. Төвжирлийг шийдэхэд тул манайх том гүүрэн байгууламж зам барих хэрэгтэй гэж олон хэлдэг. Гэтэл энэ гүүр зам чинь дэд үтсийн маш том хөрөнгө оруулалт шаардсан ажил. Улаанбаатар хотод жишээлбэл одоо манай энэ төмөр замыг одоо сэтлээд давуулаад гаргахад дахиад нэг 3-5 нөхөн болон дээгүүрэнд давсан гүүрэн гарцч юм байх шаардлагатай. Тэгжиж хөдөлгөөн нэвтрүүлэх чадвар сайжирна. Гэтэл энэ дээр бид тодорхой хэмжээнд яг Улаанбаатар хотын өдрлөг энэ жил бол том ажлуудыг бүтүүлсэн багхгүй. Яармаг зайсан гас хавуулаад Улиастач гэдэг юм ингээд олон чиглэлд зам гүүрэн байгууламжуудыг хөдөлгөөлсөн. Тэгэхээр энэ ажлуудын дараагийн жилүүдийн их хүсрүүд асуудлууд санаа зовоож байгаа. Тэгэхээр энэ асуудал дээр ганцхан улсын төсвийг хараад байвал бид бас бүлцэхгүй байна. Ер нь манайхан бол их олон зуун тэрбум зэрэг зарцуулах гад байна. Энд чинь төгжрөл гэдэг чинь харьцангуй ойлголт шүү дээ. Төгжрөл гэдэг нь нэрэн доор сургууль цэцэрлэгүүдийн хүртээмжтэй байдал чинь орж оруулж болно. Зам гүүрэн байгууламжаас гадна замын цагдаагийн ажлыг ч оруулж болно. Худалдааны төв захуудын үйлчлэгээний байрлалыг ч оруулж болно. Тээврийн үйлчлэгийг ч оруулж болно. Хотхнуудын зохион байгуулалтыг ч оруулж болно. Тэгэхээр энэ өөрөө тийм өргөн төвлөрөл, нягтрал, бүгнэрл, төвжил гэдэг чинь нийлцсэн үгүүд байгаа байхгүй. Тэгэхээр энэ асуудлууд дээр чинь бид хотын жишээлүүд задлах тухай асуудал. Төвжирлийг сарниулахын тулд төвлөрийг яаж сарниулах уу гэдэг асуудлууд. Энэ болгонд чинь задлууд их орж байгаа. Улаанбаатарын төвжил замдаа олон машиндаа байгаа байх тэрнээс илүүгээр бидний хэв маяг зуршил хандлагад байгаа болоо да гэж харагддаг. Мэдээж дээрээс нь хүн болгон хотынхаа төвжирэлт хувь нэмрээ одоо өөрөөр оруулж байгаа. Яг адилхан Монголтой адилхан дүр зурагтай зам одоо явгууны зам одоо байж хахад гадныхан болохоор хоорондоо явгуун дугуун хоёр зөрхөөрөө тусдаа зам байснаас илүүгээр одоо биед баярлаа гэж хэлээд энийгээ зөрөөд байдаг. А манайхан бол энэ чинь явах боломж байхгүй байж тач гэдэг юм уу те арай жоохон илүү юм одоо байгаагаас илүү зүйл хүсээд тэрэндээ одоо түүхтэй байгаа болов уу гэсэн юм сэтэл байдаг. Энийг гадны жишээгээр бид нэ харуулах гэж хийдэг ажлууд хийсэн. Машинтаа яаж төвжирэхгүйгээр явах вэ гэж одоо шийдлийг хайхаас илүүтэйгээр машинаасаа буугаад яаж илүү тухтай өнөөдрөөс илүү ая тухтай явах юм бэ гэдэг юм руу одоо явчих юм бол арай илүү одоо амархан бөгөөд хялбар энгийн шийдэл байх болов гэж бодож байна. Төвжирлэг бууруулах чиглэлээр хэрэгжүүлэл зохих 300 гаруй ажлыг 36 багц болгон үүнээс 2022 онд 12 вакцины 49 төсөл арга хэмжээ хэрэгжүүлж байна. Үүнд сургууль цэцэрлэгийн хүртээмжийг нэмэгдүүлэх, нийтийн тээврийг шинчлэх, газар чөлөөлөх, шинээр гол болон туслах автзам, замын байгууламж барих, яармаг дэд төв байгуулах, явгууны болон дугуйн замыг шинчлэх, гараж болон хашаа хайс буулгах, уул зүрийг дахин инженерчлэх зэрэг ажлууд багтаж байна.